Сайн байцгаана уу? Итгэлийн нахан дүүс мэн та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ бүх гишүүдийн анх дугаар хурлын мэдээлэлээр та бүхэндээ хүрчээ. Нэгдүгээр сарын 10-ны баасан гарагт амьд үг чуулганы бүх гишүүдийн анх дугаар хурал боллоо. Хурлаар Тэргүүн Баатар Батболд чуулганы талаарх ойлголтыг Библиэс тайлбарлан Гишүүнчлэлийн дүрэн болон амьд үг чуулганы удирдлагын зохион байгуулалтыг танилцуулан тэргүүн нахлагчдын зөвлөл болон бүх гишүүдийн удирдах зөвлөлийг нийт гишүүдийн санал хураалтаар сонглоо. Тэнийг дээр байхтай тэр бүх нэг байхын тулд бүгд мөн тэр бидний дотор байж та намайг илгээсэн гэдэг ертөнцийг итгүүлэхийн тулд билээс. Одоо энэ эзэн Есүс залбиртаа юу гэж асуух вэ? Чуулган. Энэ бол Христ чуулган. Олон ихтэй нэг бие бас чуулган. Ийм нэг дотор Бурхны зориглыг биелүүлэх юм аа. Тэргүүн нахлагчдын зөвлөлийг 7 жилд удирдах зөвлөлийн багийн 3 жил тутамд бүх гишүүдийн санал хураалтаар сонгож байх юм. Бүх гишүүдийн анх дугаар хурлаар тэргүүн нахлагчдын зөвлөлд тэргүүн пастор Батболд, пастор Болд, пастор Сүхбатар, пастор Амар Жаргал. Удирдах зөвлөлд пастор Болд, пастор Амар Жаргал, Амингол үйлчлэлийн сургуулийн хичээлийн эрхлэгч Ууган, бүсийн нахлагч Болд Батар, дэд бүсийн нахлагч Инхбаяр нар сонгогдлоо. Удирдах зөвлөлийн анх дугаар хурлаар удирдах зөвлөлийн тэргүүнээр пастор Болдыг, гүйцэтгэх пастраар пастор Сүхбатарыг сонгон өөрөгт ажилтнаа томиллоо. Амьд үг чуулган нь бүх гишүүдийн хурлыг зохион байгуулсан нь Монгол Улсын хууль тогтоомжийн дагуу амьд үг чуулганы цаашдын үйл ажиллагаанд гишүүдийн санал оролцоог нэмэгдүүлэх дэмжигд чухал үйл явдал болсон юм а. Амьдралын амин чухал асуултуудад Библийн дагуу хариулт өгдөг чөлөөлтийн үндэс сургалтын шинэ анги хичээлээ эхлүүллээ. Нэгдүгээр сарын 14-нд эхэлсэн сургалтанд нийт 73 хүн шинээр өригдэн хөрөлцөн ирсэн бөгөөд пастор Болд хичээлийг заасан юм а. Чөлөөлтийн үндэс хичээлээр хүн энэ дэлхий дээр санамсаргүй тохиоллоор ирээгүй бөгөөд санамсар тайгаар зоригтойгоор бүтээгдсэн тухай болоод амьдралын утга учир юу болохыг Библийн үнэн тулгуурлан тайлбарладаг юм. Бүтээгч эзнийхээ тухай болон таны амьдрал дах түүний хүсэл зорилго юу болохыг мэдэж сэтгэл хангалуун амьдрал төрөхөд туслах чөлөөлтийн үндэс сургалт 70 ертөнцид вэр ирэх мигмар гарагийн орой 18 цаг 30 минутаас үргэлжлэн явагдах болно. Чулууны эцэг хүүд ээ нааша анхаарлаа хандуулаарай. Хүүхдийн үйлчлэлээс хүүхдийн цуглаанд хамрагдаж байгаа нийт хүүхдүүдийнхээ 2020 оны шинжилсэн бүтээлийг хийж байна. Та цуглаан дуусны дараа үүдэн байрлах бүтээлийн хэсгээс өснөх та өөрийн хүүхдийн шинжилсэн бүтээлийг хийгүүлээрэй. Хүүдний өдрөлд хотын утаанаас холон цэвэр агаарт гарна гэдэг нь хүн бүрийн хүсэл байдаг лээ. Сүх учрахлагчтай Альба бүсийн хамт олон цасны баяраа 1-р сарын 25-ны өдөр Бим гарагт Херо гэр бүлийн амралтын газар зохион байгуулахаар боллоо. Альба бүсийн гишүүд бүсийн болон эсийн бүлийн удирдагчдаасаа дэлгэрэнгүй мэдээллийг аван өвлөгийн нөхрөлөлдөө идэвхтэй оролцохыг уриалж байна. Хэрвээ та манай чуулганд анх удаа хүрэлцэн ирсэн бол анхаарлаа хандуулаарай. Та цуглаан дуусны дараа 1-р үеэнд хүрэлцэн ирж суугаарай. Бид танд Есүс Христийн тухай болоо чуулганы мэдээллийг товч танилцуулах болно. Амьд үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Ирэх долооны ажил үйлсийг тань Эзэн Бурхан илүүрвэн ёрох болтугай.